Орой минь үзэгчдээ таны түмэн амгалан айлтгая. Улсын их хурл олны анхааралд байж гаргах шийдвэрийг нь түмэн олон чиг 50 чагнасан 7 хоног үлэрч байна. Хөдөө аж ахуйн салбар таатай бус 7 хоног боллоо. Байгалийн гинтийн үзэгдэл нь хөдөө аж ахуйн салбарын таврын хавсаргыг хэрхэн өнтөө давах вэ гэсэн бодлыг өдөр шөнөгүй тээлгэсэн гэхэд болно. 7 хоног дөрөнсөн голлох мэдээллийг тоомлон үзүүлэх болно. Эхлээд хөтөлбөрийнхөө товчиг дуулгая. Ерөнхий сайдыг огцруулахыг хүссэн Монгол Ард Динамо уг асуудал дээр завсарлага авч гайхшрал төрүүлв. Баяр зүг төшүүнийг дид даргын суудлаас буулгах нь улс төрийн хариуцлага биш гэж улс төрчид үзэж байгаа бололтой. Хөдөө аж ахуйн салбарт малын хоригдол нэмэгдсэн тарайланчд үрийн нөөцөө тооцсон өдрүүд хөвөрч байна. Хими хорд бодис ачиж буулгах нь тоглоом биш байлтай. Гэтэл ийм зүйл Улаанбаатарт болоод байна. Эдгээр асуудлын хүрээнд Том Жуган Баяр тав хүндэ томлон үзүүлэх болно. Улс төр халуухан болж өнгөрлөө. Буруутгах гэсэн орлого хийсэн бүхэн нь улс орны төлөө гэсэн тайлбараар улс төрчид тоглож өнгөрүүлв. Нэгэн тоо ярьж нөгөө сэтгэлийн тухай өгүүлсэн нь бас л гайхшрал төрүүлсэн. Энэ бүхэн нь улсын их хурлын төвшөнд яригдсан хоёр ч асуудлын өнг төрх байлаа. Шинжлэх ухааны тодтолтой засгийн газарт хариуцлага тооцохоор сөрөг хүчин шийдсэн. Энэхүү шийдвэрийнхээ үндэслэл болгож 10 орчим зүйлийг хөндөн гаргажээ. Мэдээж хэрэг сөрөг хүчний буруутгсан зүйл эрх баригч талаас тайлбар хийх нь зүүн хэрэг юм аа. Монгол Ардын намын бүлгийн зүгээс шинжлэх ухааны газрын хэрэгжүүлж байгаа бодлого оновчгүй. Өмнө нь дэвшилт гаргасан олон алхамд уруудалт ажиглаж байна гэж үзжээ. 1.5 тэрбум ам долларын бондын үрийг Монгол улсын иргэд төлөх учраас энэхүү үрийн бичгүүд зөвхөн энэ удаагийн ерөнхий сайдын ч биш нийт ард түмний тамаатай асуудал юм аа. Ялангуяа улсын хөрөлдөх сөрөг хүчнийг хүчээр боомлж байж өрийн бичиг зарж зээл авах зөвшөөрлийг төсөв мөнгөний бодлоготой уялдуулгүй урдчилсан тооцоо төлөлгөөгөөр батлуулж үндсэн хуулийн зарчмыг зөрчсөн юм а. Одоогийн байдлаар зөвхөн бондын хүүгийн өргөхөд 36 орчим тэрбум төгрөг хүрчгээд байна. Бонд арилжаах үед 1 ам долларын ханшиг 1380 төгрөгтэй тэнцэж байсан бол өнөөдөр 1418 төгрөг болж даруй 38 төгрөгөөр өслөө. Монгол Ардын намын үндэслэл донд бондын талаар тодорхой зүйл байна. Ялангуяа хүнд их мөнгийг засгийн газар зарцуулж байгаа тухай. 1.5 тэрбумын бондын одоо тухай бол нэлээд дэлгэрэнгүй хэлсэн байгаа. Тэгээ бондын хүү тодорхой хэмжээгээр ингээд сүүлийн өсөх ийм одоо нөхцөл байдал үүсээд байгаа. Энэ дээр та ерөнхий сайдын хувьд одоо ямар хяналт тавьж байгаа юм бэ? Ямар оролцоо одоо бий болгож байгаа юм бэ? Засгийн газрын бондын хүү бол гаргасан үедээ зарлагдсан хүү нь тэр хугацаанд тогтмол байдаг. Өөрөөр бид нар бол 500 сая долларын бондыг 5 жилийн хугацаанд гаргасан. Тэрний хүү тогтмол бөгөөд 4.125% хүүтэй. Бондын хүүнээс гадна эдийн засгийн өсөлт буурсан асуудал ерөнхий сайд хариуцлага хүлээх учиртай гэж Монгол Ардын нам үздэг юм. Эдийн засгийн өсөлтийг буурхаас урьдчилан сэргийлэх алхам хэрэгжүүлээгүй гэж тэд тайлбарлаж байна. Эдийн засгийн өсөлт үндсэндээ ноё. Тэгсэн мөртлөө таны сая хэлээд байдаг 9.8% инфляцийн байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ч нь олд биш ээ. Артуугийн сайд. Энэ дээр эргээд энүүгээ нэг аваад үзэх хэрэгтэй. Монгол банкнаас мөнгө хэвлэх замаар эдийн засгийг хийж болохгүй шүү дээ. Монгол банк чинь мөнгө хийдэг, үйдэг, баялаг үүсгэдэг байгууллага биш. За асуу. Миний хэлж байгаа хутлаа юм уу? Би одоо ганцхан юм асуучих. Би түрүүн юу гэж хэлсэн гэхээр өмнө нь хөгжлийн банкнаас гаргасан мөнгөний төлөө төсөв дээрээс 24.34 төгрөгийг өгсөн юм аа. За одоо хамгийн асуултанд л хариулчих. Би энд энэ үгүйш гэдэг. Тухайн алдаанд явж байгаа биш та одоо зүгээр оноод хариулчих. За тэгэхээр би бол хөдөлгөөнгөө олж байгаа гэж хэлээ. Та нар дандаа хүн тоотой цаас та. Тэгэхээр 600 сая доллар төр 600 сая доллар төр өмнөх онд бид нар 24.34% төгсөн. Эдийн засаг буурч байгаад улс төрийн нөхцөл байдал нөлөөс нь тодорхой. Төрийн албан хаагчдын цалингийн зардал 200 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн. Бараа үйлчлэгээ худалдан авах зардал өссөн зэрэг нь ерөнхий сайдтай хариуцлага тооцох нэг сэжим гинэ. Учир нь ерөнхий сайд төрийн албан хаагчдын тоог нэмэгдүүлэхгүй, бараа үйлчлэгээ худалдан авах зардал өсөхгүй гэж ярьж байсан юм а. Хуулийг биелүүлэхгүй дураараа загнаж байгаа ерөнхий сайдаас хариуцлага нэгсэн гэх үг Монгол Ардын намын улс төрчдийн гол ярианы сэдэв байсан гэхэд болно. Үндсүүдийн зэвсгээр оцсон 3 асуудал байна л да. Тэгэхээр үндсүүдийн 63-т бол аймгийн засаг даргаыг дараагийн аймгийн засаг дарга томлогдтол өмнөх засаг дарга үүргээ гүйцэтгэнэ гэж үндсүүд нь цагаан дээр хараа битсэн байна. Энийг та бол энэ хууль мөрдөж ажилладаг хүн бол та энийг маш тодорхой үндсүүдийн заалтын дагуу ажиллах ёстой. Та жишиг барьж ажилласан гэж тайлбар хэлээд байна. Та яасыг хууль мөрддөг юм?
Би бол хуулийн хөдөлгөөн дээр та нар битгий хэлж байна. А ингэж болох шат дотраа. Чи битгий хэлж байна. Оо та бол хойлоо чи ер юм байж байна. Би та нарт хэлчихье. Та нар битгий шоуд чи. А энэ зүгээр энэ ард иргэдэд бол яг үнэ цаг нь болсон. За бидний право гэдэг юм ийг л мөрдлөг болгож ажилласан. За хоёр дугаарт нь бол сонгон хайрхан дүүрэг дээр бол сурчлага хийгээгүй. А ер нь бол иргэдэгэ очил санал өгөөрэ гэдэг бол уриалсан байгаа. Шинчлэл өөрчлөлт бол Монгол улсад хэрэгтэй байна гэдэг хэлсэн байгаа. Тэрний сурчлага гэж ойлгох. Би бол ойлгохгүй байгаа. Зүгээр та бол тэгж ойлгож иж магадгүй. Яасан их хууль биелүүлдэг ус вэ гэсэн үг алдаа байв уу? Аль эсвэл хэлэх гэж хэлсэн үг үү гэдэг тайлбар өнөөдөр таалах. Ямартай ч эрхэм дарга нар хууль биелүүлэх хэсгээ барьцсан шийддэг бололтой. Ийм нэгэн барьцаа нь Монгол Ардын Намын ардчилсан намтай хамтрах тухай хөндөөч байх шигэ. 12-18 хувьч 2 дахин гар өссөн. Гэтэл ганцхан жилийн дотор энэ олон амжилтаа улс төржидээс болж хэд төрөнгөлөөс болж 2 дахин алдсан. Эдийн засгийн сарсан Монголын эрсдлийн хэмжээ өнгөрсөн жилээс 25 хоор буурсан гэсэн ийм тооцоо гарсан байна. Ардын намын бүлэгтэй ярих хэлэх хамтарч явах юм бол төмөн хүсэл байна. Аа хэд ахвал аюулгүй байхгүй. Ингэх юм бол Монгол улс сүрнэ. Тэр ард түмний амьдрал хэлхүү талаар зөвшөлтэй хамтар ажиллая. Хит улс төржлөөс болж эдийн засгийн унаад байна шүү. Хөрөнгө орохгүй шүү гэж хэлсэн болохоос биш. Авилга төвчөд хэлээ та битгий мушгаад яриад байгаа заяа. Хамтрах зүйл дээр хамтраад явах боломж бий гэж ирэх баригч намын дараа тайлбарлаж байна. Харин сөрөг хүчний зүгээс хамтраад хийсэн бүхнээ үгүйсгэд байгаа шалтгаанаа хилээд өг гэж тулгын шаардлаа. Засгийн газрын тэргүүн өөрөө энэ одоо макро эдийн засгийн үзүүлэлтүүд унж байгаагаа болов яаж дүгнж байгаа вэ гэсэн ийм одоо асуулт нэгдүгээр юм. Бас юмд нэг төвчээр гэж би хязгаар гэж би одоо болий. Алийн болгоны энэ баасыг цэвэрлэх гэж ингэ суухдаа бид нар тэгэхээр өмнө нь одоо юу болцсон та бидний хамтар суугаад зөвхөн би та бидрийг ярихгүй нь өмнөх засгийн газар болоод улсын хурлын үед ямар шийдвэр гаргасан тэрнийг хэрэгжүүлэх гээд Монгол улс ямар хэмжээний өөрчлөлтөнд орчиход байгааг хэлчихье. А та нар худлаа гэж үзэх амтан байвал яг босоод наач худлаа гэж нотлох. За би нэгдүгээрт хэлье. Ганцхан 5-7 гэдэг мундаг юмтай болсоо өмнөх засгийн газар дээр бид хамтраад ирсэн. Энэс нөгөө нэг иргэдэд амлсан сая төгрөгө төлөхийн тулд 350 сая Америкийн долларыг өрдчилж авсан үнэн үү? Үнэ. 350 сая Америкийн доллар. За, ер нь бол бид нар өнгөрсөн жил энэ нэг дүгнэлтийн нэг хэсгийг засгийн газрын гишүүдээс сонсоод байхад ер нь нэг юм яриад байгаа. Өмнөх засгийн газар л буруутай гэсэн байсан гэсэн ийм л дүгнэлт яриад байгаа юм л да. Өмнөх засгийн газрын үед үзүүлэлт нь гайгүй байж байгаа үзүүлэлт унчхаар өмнөх засгийн газар буруутай болоод байгаа энэ шалтгаан үндслийг бол юу гэж тайлбарлаж байгаа юм бэ? Би тэгэхээр энэ чинь одоо нийн үгүй хэлээд үгүй. Би бүр дэндүү төвчж байгаа. Яах гэсэн би алтайгаа урагшаа хараад юм хийлдэ. Шинэ засгийн газар байгуулагдлаа. Яах гэсэн би цөөхөн монголчууд ингээд нэг ингээд чи бигээд. А гэтэл та нар одоо өнөөдөр 25-аа нийлж хагаад намайг огцруулах шаардлага тавьж байгаа учраас би байгаан бүх юмыг ил тодор хэлнэ. Энийхээ төлөө би хар тулаараа хариуцах гэж байна. Би ганц ч үгийг худал хэлэхгүй. Алдааг засах нь зөв хэрэгэ. Харин ажиллаа хийж байгаа энгийн албан хаагчийг халах нь ёс зүйгүй үйлдэл гэж сөрөг хүчин үтсэн. Төрийн албан хаагчдын халж байгаа явдлаа зогсоохгүйгээр засгийн газрын ажил урагшлахгүй гэсэн зүйлийг ч ярьж байна. 3.5 жилийн дараа та бүхэн зангаа хуургаж засгаас өөрсдөө гарсан. А өнөөдөр та яг ингэж хариулахын тулд энэ 6 сарын хугацааг хайж засгаас гарсан юм уу? Яагаад энэ асуудалтай ийм одоо цэвэрхэн байдлаар гарах гац одоо ингээд хайгаад байдаг юм бэ? За энэ асуудлыг ярья. Та засгийн газрыг хамтарж байгуулахад манай зарим нэгэн гишүүд бас та энэ засгийн газраас гарах үү? Та нарыг хөөсөнч гарахгүй би Монголын ард түмний нийтлэг эрх ашигын төлөө энэ засагт одоо байж ажиллана. Монголын эдийн засгийг өсгөхийн төлөө явна гэсэн. Хамтраад хийсэн бүтээсэн эерэг зүйлүүд Монголын нийгэм зөндөө байгаа. Тэгвэл өмнө нь бас бидний гаргасан зарим шийдвэрүүд бол буруу гарсан байгаа. 6% хүүтэй зээл. Чи одоо тэгээд ямар юм хий сууж байгаа тийм гаргацсан юм а гэдэг юм. Гаргадаг л байхгүй засагт байсан бүх хүмүүс мэднэ шүү дээ. Засгийн газар чинь ингээ бүгдээрээ тойр сууж хагаад гараа өргөж хагаад за зөв буруу олох хараа шийдэе гэдэг газар биш л дээ. Тэгээ засгийн газар дээр яаж шийдвэр гаргадгийг та бүхэн мэднэ. Өнөөдөр гарч байгаа засгийн газрын шийдвэрүүдийн ихэнх нь бол аль төвхөртө шууд холбоотой. Яг гэвэл ерөнхий сайд эцсийдээ бол алхаа сөгөн шийдвэр гаргадаг юм аа.
Инфляц нэг оронтой танд байгаа. Энэ бол шинжлэх ухааны газрын өмнөө барьж асуудлаа өөрсдийнхөөрөө цаахан тайлбарлах нэг үзүүлэлтэй. Гэтэл эсрэг талд нь махны үн долларын хааш өссөн явдлаад олон шалтгааныг жагсааж болохоор байгаа юм аа. Нэг нь одоо нүүрс. Энэ Багнуураас нүүрсүүлж Улаанбаатарт одоо хямд хөргөнө гэсэн энэ одоо ажилчны эцсийн үр дүндээ хямд өш үнтэй боллоо. Энэ Улаанбаатарын утааг багсгах биш бүр одоо тартагтан тулглаа. Хүн болгоо одоо амьсгалж байгаа учраас бүгд мэднэ. Энэ Улаанбаатараас 600 тонны машинаар Багнуураас Улаанбаатар руу тээвэр зөөхөж чинь 103 аймгийн одоо хөдөлгөөн тэр чигтээ саатлаа. Энэ намар өвөл. Энэ зүүн зам одоо эвдэрч цаашлаа ашиглах том хэмжээний одоо засвар хөрөнгөөр бол шаардах ийм хэмжээнд хүрлээ. Үр дүн ийм гараад байна. Захуудаар мах гаргахаар зарим захуул манай зорны махыг зардггүй юм байна. Зарим захуул бол одоо хэлэхээр хэрүүл болно л да. Тэгтээ бодит юм шиг хэлчихье. Ус төрчдийн гарт байна. За тэгэхээр энэ энийг бид нар хэдүүд өөрчлөх юм болохгүй бол бид нар ингээд хороон дээр нь аваачаад саяны нүүрсийг бол бид нар яаж хамжилттай хэрэгжүүлсэн гэхээр нэг хороон дээр ингээд хоёр агент бий болгочаад тэр хоёр айлынхаа гадна талд нь нүүрсээ буулгаад нөгөө айлууд нь ирээд толоо нөгөөд авдаг ийм системээр л явсан чинь сайн хэрэгцээ. Одоо махчин бол яасан гэхээр бэлтгэгдсэн. Тэгтээ ингээд захуудаар энийгээр 300 хэдэн цагаар зарж яах гэдэг нөгөө компани нэг юм яриад байгаа. Тэгтээ бас нэг бодиттой хөрөхгүй байноу гэж ингэж харж байгаа. Энийг бид нар өөрчилчихнэ. За бензин дээр бол тодорхой их том акс төвшил гарлаа. Одоо энэ дэр хэдүүлээ Монгол хүн гээд нэг ойлгоод баярлдаг бол баярлахаар акс төвшил гарч байгаа. Оросын холбооны улсаас нэг газараас авдаг биш нэлээ хэдэн компаниас авдаг боллоо. Хоёрдугаарт нь Оросын холбооны улстай манай гавыг сайдын толгойсон яамныхаа очиж хилцэр хийсэр байгаад үнийг нь бол буулгачихлаа. Монгол руу орж ирдэг үнийг. Тэгээ бид нар нэг 5 сар 6 сараас нэг бодитогоор нэг литр бензин нэг 50 орчим төгрөгөөр илдэв буунаа гэсэн юм багцаатай байна. Гэхдээ нэг анхудаа бас нэг юм буулаа гэж ярьж үзье л да. Энэ бүх хилэлцүүлэг гэхээсээ илүү хилцэл далцал дунд өрнсөн байнгын хороо чуулганы хурлааны дараа Монгол Ардын намын бүлэг завсарлага авв. Уг нь асуудлыг сүхэж тавьчихад завсарлага авч байгааг нь нэг л сайн ухаж ойлгосонгүй. Сөрөг хүчин чи ажиллаж чадахгүй байгаагийн илэрхийлэл нь болов уу да. Үнэхээр л алтан хуй гэдэг хүнийг унгах гэж байгаа бол бүх ноог нь олоод гаргаж тавих учиртай. Тэгвэл сэтгэлийн хөөрлөөр уус төр хийх аваас эргээд үн хүндээ алдах жишээдэг энэ 7 оногт Монгол Ардын нам харуулчихлаа. Судлын асуулыг иргэн харна гэж ирээ завсарлага авч байгаа нь тун тоогүй санагдав. Олны анхаарал татсан ерөнхий сайдын асуудал эцэслэгдээгүй завсарлаг болсонтой зэрэгцэн баяр цогт гишүүний талаарх үйл явдалж мөн завсарлаг гэдэг үгээр хойш шидэгдлээ. Баяр цогт гишүүн гадаадад нууц данстай. Нууц дансанда 1 сая доллартай байсан. Энэ бол нотлогдсон яриа. Харин энэ данснаас хаашаа хизээ хідэн дөргийн гүйлгээ хийгдэв. Үнэхээр энэ данс компани нээсэн мөнгө аль эсвэл оюун толгойн гэрээтэй холбоотой эсэх зэрэг олон асуулт хүлээлт бий болгоод байна. Ийм үед эрхэм гишүүн улсын хурлын дэд даргаийг судлаасаа татгалзаж хариуцлага хүлээнэ гэлээ. Улсын хурлын дэд даргаийн албан тушаалаас чөлөөлөгдөх хүсэлтэд албан ёсоор гаргаж байна. Хүсэлтээ хүлээн авч холбогд хуулийн дагуу шийдвэрлэж өгөхөйг хүсье. Хүнд тгсэн улсын хурлын гишүүн баяр цогтсон байна. Миний нэр дээр ирсэн өргөдөл байна. За хэлсэж байгаа асуудалтай холбогдуулан асуулттай гишүүд байвал нэрээ өгнө. Баяр цогтын хүсэлтийг шууд хүлээгээд авчихъя. Заавал асуулт хариулт болоод юу гэх вэ гэсэн санааг Ардсан намын бүлгийн дарга гаргасан. Харин гишүүд тийм зүйл байхгүй. Хариуцлага хүлээнэ гэдэг нь дэд даргын судлаас унах уу? Аль эсвэл арай өөр ойлголт уу гэдгийг дэнслэх учиртай гэсэн тайлбарт байна. Ягагт дэлхийн нийтэд зарлагдсан. Гур Мозамбикийн одоо Зимбабвегийн сонь дээр хүртэл байж байгаа шүү дээ. Яагаад ингэхгүй байна гэж? Хоёрт яагаад сонгуулийн өмнө юм бэ? Тэгэхээр би сонгуулийн зориултаар одоо жишээлбэл гадны уулуурхайн компаниуд их хурлыг бэлтгүүл ажиллагаа явуулсан биш үсттэй гэж ингэж хардах сэтгэл төрж байгаа юм. Яагаад Гонконгд дансныч хувцаа оролцож болоогүй яагаад Лондонд данснаж оролцож болоогүй заавал тэр бүсний яагаад оролцсон юм бэ гэж. Тэгэхээр тэр вебсайтын төгсгөл бас нэг ийм зүйл байлээ л дээ. Баяр цогт сайдыг одоо сангийн сайд байх хугацаанд энэ дансаар ямар гүйлгээ хийгдсэн, энэ компани ямар үйл ажиллагаа явуулсан нууц сэвэр үлдлээ гэж. Тэгэхээр энэнийг та хариулахгүй юу? Гэмт хэрэг үлдсэн эсвэл одоо та энэ компани нэх ирэхгүй данстай байх ирэхгүй гэж хэлээгүй. Танаас бол нэг л зүйлийг тодруулах гэсэн юм аа.
та энэ орлого данса болон компани хөрөнгө оруулагынхаа мэдүүлэг дээр мэдүүлж ирсэн үү гэж ингэж асуусан. Энэ компанийхаа орлогыг бол мэдүүлж ирсэн. Анцгой 2008 онд ашигтай 9, 10, 11, 12 онд энэ компани бол энэ компаниуд ерөөсөө үйл ажиллагаа явуулдгүй данс эзэмшдэг компани байсан учраас хөрөнгө оруулалт нь бол одоо бидний ярьдгаар бол X тайлантай ингээд хамтдаад гаргадаг байсан. За 2012 онд манай хөрөнгө оруулагын мэдүүлгэнд бол шинжилт орсон. Тэр шинжилт орсноор бол компаниудын орлогыг нэгцэн маягаар биш нэг нэрээр нь гаргадаг болсон. 12 оных дээрээ бол би ингээд банк орхид юу 12 оных дээрээ бол нэрийг орхитуулсан байгаа гэдгээ бол тэднэрт бол хэлсэн. Баяр цогт Монгол улсын хууль тогтоомжийг зөцсөн үнэн. Тухайлбал авлигалтай тэмцэх газарт хөрөнгө орлогын мэдүүлгээ бөглөж өгдөө уг дансаа бичээгүй. Ийм алдааг улсын хурал 5 удаа сонгогдсон гишүүн гаргах ямар ч үнсэлгүй юм аа. Мөн үүний зэрэгцээгээр 20,000 хувьсэгчийн учрыг олж чаддаг хүн иймхэн зүйлийн учрыг олохгүй байна гэдэгч эргэлзээтэй гэсэн тайлбарыг хэлэх хүн олоо. Монголын ард түмэнд олон удаа гай тарьж ирсэн чинь Монголыг олон удаа хорлож ирсэн чинь би мэднэ. Ийм байгаа. Ерэн сурвалжлах сэтгүүлчдийн асуултанд хариулахдаа данс нээсэндээ харамсч байна. Уг нэг хэрэггүй байсан. Одоо би ажиллаа өгнө. Гэр бүлийнхнийхээ төлөө их санаа зовж байна гэж та ярьцлага өгсөн байна лээ. Дараад нь Монгол дээрээд ярьцлага өгтөө. Дансандаа 1600 евротой 3 сая төгрөг байгаа. 3 сая төгрөгтөө өнгөр бүлийнхнийхээ төлөө санаа зовдгоо маа. Энэ бол мөнгө угаах гэмтрэг, датвраас зугцсан гэмтрэг, ёс зүйн гэмтрэг. Улсын хурлын гишүүн хүн боловсруулалтын салбарт үйл ажиллагаа эрхэлж болдог. Засгийн газрын гишүүний ажлыг давхар хашдаг. Түүнээс бас гадаадад өөрийгөө гатад гэж бүртгүүлээд компани байгуулаад данс нэгээд явдгүй юм аа. Одоо том ардчилсан Монгол улсын нэр төрийг гадаад дотоодгүй сайхан үлгэр шишээ үзүүлнэ гэж ярьж байна. Тийм байхгүй. Та хизээч үлгэр шишээ үзүүлж байгаагүй. Тийм байхгүй. Их хурлын дэд дараагаас огцроод асуудал дуусчихна гэж бодож байгаа бол том эндүрэл. Иргэд олон том харж байгаа ардчилсан нам энэ хууль зөрчдөг нөхөртөөгөө ямар хариуцлага тооцохыг Ардчилсан Монгол Улсын парламент ийм нөхдөлттэй, дампуу нөхдөлттэй ямар хариуцлага тооцохыг иргэд олон том харж байгаа. Одоо Монголыг дахиж дампууруулахгүй байхын тулд тань шиг ийм нөхдөлттэй бас хариуцлага тооцох ёстой гэдэг байр суурийг хатуу барьж байгаа. Монголын парламентийн хамгийн бага гишүүн байхад мөр зэрэгцэн сууж исэн 38-тай байсан. Их одоо олон талаас нь бодох юм бодолтой байна. Тэгээ би сүүлд нэг юм боддог ус юм аа. Юу н ямар ч айхсан зоригтой хотлоо ярьдаг болж байгаа гэж боддог байсан байхгүй байх та нуухан байхгүй олон юм дээр хэлж чадна. А чи энэ удаа байна штэ зүгээр энэ дэтрагогийн оронд ерөөсөн их хурлын гишүүний болчиг шилж чадаа болоог юм уу? Чиний эрхэн асуудал тийм ээ. Хоёр дугаар тэр сайжруулсан гэрээ чи яриад авсан тэр юу штэ нөгөө 57 тогтоол баталсны дараа намрын ээлж зүс чуулгын тухай чи яриад авах шиг байна тийм ээ. Тэр үнэхээр одоо Монголын ардны бас баланссан тэм чуулган болсон ш. Баяр цогтоос ямар хариуцлага нэхэх вэ гэдэг улсын хурлын төвчний асуудал. Учир нь гишүүний эргүүлэн датах хууль эрх зүйн орчин тодорхой зүйл алгаа. Гишүүн гэмт хэрэг үлдэхдээ гартуулч хайгуул бол хариуцлага хүлээж гишүүнээс буун гэсэн ойлголт байхгүй. Хууль зүйн сайдаас. Авлигын эсрэг хуулийн дагуу 13.8 тус бүртэн санкц гаргасан байгаа. Нэг сарын цалинтай тэмцэх хэмжээний орлогыг мэдүүлээгүй бол сануулах гэж явсаар байгаад нэг жилийн цалин буюу түүнтэй тэнцэх хэмжээний их хэмжээний хөрөнгө оруулагын мэдүүлэгөө худал мэдүүлсэн. Эсвэл хөрөнгө оруулагын мэдүүлэг гаргаж өгөөгүй гарахаас татгалцсан бол албан тушаал нь огцруулах буюу ажлаас халах гэж заасан байдаг. За жишээлбэл их хурлын дэд дарга хүн албан тушаалаа ингээд хуулийн дагуу өгнө. Энгийн гишүүд ямар нэгэн үүргүй энгийн гишүүн хэрвээ их хэмжээний хөрөнгө оруулагаа нуун дарагдуулсан мэдүүлэгөө бол ямар хариуцлага хүлээх вэ? Хариуцлага байна уу байхгүй? Сонирхсон зөрчилтөд үйлдэл гарах юм бол сануулах, тодорхой хугацаагаар цалингийн тодорхой хувийг хасах, албан тушаал бууруулах, албан тушаалаас нийтийн албанаас халах гэсэн юм дөрвөн хариуцлага байгаа. Гэхдээ энэ сонирхсон зөрчлийн хувьд батлагдах процесс бол үнэхээр төвөгтэй байсан. Өнгөрсөн парламентод олох байсан одоогийн ардын намынхан яг энэ сонирхлын зөрчилтөд холбоотой асуудал дээр улсын хурлын гишүүдийн бүрэн эрх орж ирэх юм бол энэ хуулийг дэмжихгүй гэдэг тийм байр суурьтай байсан. Тэгээ энэ байр суурьнаас болоод
хуулийн дээр нэлен дэлгэрэнгүй зохицуулттай байсан улсын хурлын гишүүдтэй холбоотой зохицуултуудаа бол бүгдийг татаж авсан. Хуулиа явуулахын тулд тэгээд одоо үйлчилж байгаа сонирхсан зөрчлөөр зөрчлийн хуулийн хамгийн зохицуулалт сул бүрхэг байгаа хэсэг нь бол энэ улсын хурлын гишүүдтэй холбоотой зохицуулалт. Энэ улсын хурлын гишүүдтэй холбоотой зохицуултыг өөрчлөх зорилготойгоор бас сонирхлын зөрчлийн хуулиас гадна улсын хурлын гишүүний эрхцөөн байдлын тухай хууль гэж хууль, улсын хурлын тухай хууль гэж хоёр хууль өргөн барьсан. Энэ өргөн барьсан тоолболтой асуудыг одоо инх төвшин дарга тэгэхэд төрийн байгуулалтын байнгын хорооны дарга байсан. Мөн хөрөглөр ажлыг ахлуулж байгаа тэр хуулиуд бүгдийг нь унагсан. Тэр хуулийн дээр юу байсан бэ гэвэл улсын хурлын гишүүдийг иргэн татгатай холбоотой асуудал байсан. Тэрэн дотор ёс зүйн дэд хороонд хэрвээ ёс зүй зөрчсөн байх юм бол иргэн татах эрхийг нь өгөөд нөгөө халдшгүй байдлын дэд хороо гэж байж болох байхгүй болгож зассан тийм хувилбар байсан. Тэгээ тэр хувилбар харамсалтайд батлагдаагүй. Батлагдаагүй учраас бол улсын хурлын гишүүдийн бүрэн эрх бол одоо бол хөндөгдөх боломж байхгүй. Ганц байгаа зохицуулт нь ёс зүйн дэд хороо асуудлыг авч хилэлцэх. Гэтэл өнөөх ёс зүйн дэд хороо нь баяз зөвхтийн талаар авч хилэлцээгүй л байна. Судалж байна гэдэг тайлбараа өнөөдөр хүртэл хийсэн хэвээрээ. За алдаа гарсан гэж үзсэн нөхцөлд холбогдох үндэслэлүүдээр хяналт шалгалт явуулах. За дүгнэлт санал гаргаж олон нийтэд мэдээлэх нэгдсэн шаардлагатай бол нэгдсэн чуулганд орж оруулж хилэлцүүлэх ийм чигүүр хэрэгтэй их хэдэлтэй байдаг. За тэгэд энэ үрэнд өнгөрсөн хугацаанд баяр цогт гүшүүнтэй холбогдлолтой асуудлаар тодорхой нэр бүхий гишүүдээс болвол энэ асуудлыг шалгаач гэдэг энэ асуудлыг бол ёс зүйн дэд хороонд хандаж тавьсан байгаа. За мөн ёс зүйн дэд хороо санаачлагаараа энэ дээр бас одоо асуудал үүсгэж ажиллах ёстой гэж үзээд баяр цогт гүшүүн сайн хэлсэн тайлбар авахар албан бичиг явуулсан. За хуулийнхаа хугацаанд 10 хоногт багтаж холбогдох тайлбараа баримтуудын хамт ёс зүйн дэд хороонд ирүүлээд байгаа. За ёс зүйн дэд хорооны дүрмийн дагуу ёс зүйн дэд хороо ирэх 7 хоногт хуралдана. За ингээд хуралдахтаа болвол эхлээд ёс зүйн дэд хороо шийдвэрээ гаргана. Хяналт шалгалт явуулах уу? Эсвэл энэ гишүүнийг өөрөө одоо дуудаж хуралд оролцуулаад одоо сануулга байдг юм уу? Захи харах хэмжээг нь аваад өнгөрөх үү? Дахиад энэ асуудлыг эсвэл нэгдсэн чуулганд оруулж хилцүүлэх үү гэдээ ингээд хувилбарууд байгаа. Энийг бол ёс зүйн дэд хороо хуралдчихэж шийдвэрээ гарганаа. Би бол энийг дангаараа шийдэх боломжгүй. Ёс зүйн дэд хороогоор асуудал хөндөгдөөгүй байхад баяр зөгтийг шүүх нь утга алга. Ёс зүйн дүрм журмаа зөрчсөн байна. Хариуцлага хүлээлэх нь зөвгүй шийдвэл асуудлыг ярьж болно. Тэгээд шийдээгүй байхад нэг хүнийг хоёр удаа шүүх гээд байна гэсэн тайлбарыгч танхимаас зарим гүшүүд хэлж байлаа. Гэхдээ өөрөө бол тэр 20,000 хувьсгчтай энэ гэрээг мэтгэлцээний үед хийсэн гэрээг одоо Ганбаатар гишүүнийг мэдлгүйгээр нь олон дахин чичилсэн. Ганбаатар гишүүн бол өөрийнхөө бас ёс зүйтэй баригдаад дайр давшлаагүй. Гэтэл өөрөө мэдлэггүйгээсээ болоод би ийм алдаа гаргалаа гэж хэлсэн. Үнэхээр харамсалтай байна. Ийм энгийн зүйлээр үнэхээр ил тод цэвэр баруун гарынхаа байсан юм бол ийм зүйлээр алдаа гаргана гэдэг харамсаж байгаа. Түүнээс гадна за энэ яг хуу эр хүн алдаж эрэг нурлаа гэж зөөллөө гэхэд хамгийн гол нь Монгол улсыг бүрэн эрхт Монгол улсыг Улаанбаатар Монголиа чаана гэсэн байгаа. Ямар учраас Хятадын Монгол гэж бичсэн юм бэ? Энэ талаараа хэлхийг хүсэж байна. Ийм материал дээр тэгж бичсэн байлээ. Тэгэхээр тэр бол компани дээр бүртгэл хийсэн хүмүүсийн буруу. Надтай бол огт холбоогүй. Тийм учраас би тэр компанид бол хүсэлтэй байна. Тэгээд би бол одоо тэр компанийг хааж өгөөч, насыг хааж өгөөч гэсэн хүсэлтэй бол альбиас өөр тавьчих. Тэгэхээр тэр компани зүгээс бол тэр нөгөө дараа дараагийн хуудаснууд дээр нь байсан учраас би бол тэрийг бол үнэхээр хараагүй. Энэ бол өөрөө ингээд стандартны зүйл байдгаа л гэж тайлбарлаж байна. Хоёрдугаар та улсын хурлын дэд дарга согцорч байна тийм ээ. Жирийн гишүүн хүн байсан бол та яаж шийдэх вэ? Тухайлбал одоо эрх барьж байгаа 42 өнөөс ямар нэгэн сэтгэргүйн бий байгаа бохолт надад ийм асуудал толоор бол би огцрохоос өөр зам байхгүй. Энэ бол муу асуудал биш, харин Монголын парламентод үүнээс хойш маш сайн жишээ болох юм аа. Танд хэцүү байгаа, хүнд байгаа би ойлгож байна. Тэр цаа 5 удаа тасралтгүй суудсан хүнд маш хүнд байгаа. Гэхдээ энэ парламентыг эрилжүүлэх ёстой, цэвэршүүлэх ёстой. Энэ өнөөдөр нэг хүний асуудлаас илүү монголчуудын эрх ашиг энэ одоо бидний харж байгаа 2.8 сая хүний одоо эрх ашиг хүчил эрмэлзэл байгаа шүү. Энэ дээр та ямар одоо
дүгэлтийх үү? Би бол бодож байгаа энэ сонголтыг бол хийсэн ийм одоо ёс зүйн хариуцлах хүлээх нь бол зөв юм байна хөвгнийхөө хувьд. Баяр цогт гэдэг эрхэм хариуцлага алдсныхаа төлөө эрх мэдлээсээ татгалзах нь зүүн хэрэг. Харин яг ямар байдлаар доошо унах вэ? Хаана газардах уу гэдэг асуултын тэмдэг хэвээр байгаа юм. Монгол Ардын намын 25 гишүүн, Шудрагын Сэвслийн бүлгийн Цөөнгүй гишүүн, мөн хэд хэдэн бие даагч, Ардс намын нэр бүхий гишүүд Баяр цогт гих эрхэм гишүүнээсээ татгалзах учиртай гэж үзэж байна. Харин хэрхэн яаж ийм хариуцлага хүлээлгэх вэ гэдэг тодорхой биш байгаа юм. Өөрөөр хүсэлтэ гарахгүй бол зохицуулт налгаа. Баяр цогт гишүүний хувьд хариуцлага хүлээхээ ёс зүйн соёл гэж нэрлэж байгаа. Хэрв тэрээр сул гишүүн байсан бол ямар хариуцлага хүлээх байсан бэ? Улсын хурлын дэд дарга сул гишүүн болох нь хариуцлага хүлээж байгаа хэлбэр мөн эсэхтэр иргэн бүр өөрийн дүгнэлтээ хийж байгаа. Үнэхээр л ардчилсан Монгол ухамсарт хүн юм бол хариуцлага гэгчийг мэддэг бол хатуухан доошо унчих хэрэгтэй. Тэгэж гэмээн дараа дараагийн эрхмүүдэд том сургамж болно. Тэрнээс сэтэр төдийгөөс татгалзах аваас толгоог нь нилээд өнгөснөөс ялгаагүй юм. Ямар ч ач улс төрийн бухимдуулсан улс төрчдийг талцуулсан хоёр асуудал ирэх 7 хоногт дахин яригдана. Завсарлага нь хуулиар ажлын 5 хоногийн хугацаанд хүчинтэй байх юм а. Том хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. 7 хоног төрөнсөн том бүмэн үйл явдлаас чухал гэсэн сэдвийг сонгон авч асуудлыг багцлан тоомлон үзүүлж байгаа үлээ. Би том жуган баяр. Дараагийн үзүүлэх сэдв бол хөдөө аж ахуй. Энэ 7 хоногт салих сэвэлзэж, хур босон хаврын хавсрахтай өдрүүд болж өнгөрч байна. Энэ өдрүүдэд хөдөө аж ахуйн салбарынхан ажил ихтэй байлаа. Тэр дундаа малчид малын хорогдол гаргахгүй төлөө унтах нойроо умартаж идэх хоолоо хойш тавин хөдөлмөрлөх нь гарцаагүй юм а. Өвлийн үнтэй давсан малчид энэ өдрүүдэд тунч хэцүүхэн нөхцөл байдалтай тулгарч байна. Цаг агаарын гинтийн өөрчлөлт нь малын хорогдол тодорхой нөлөөлөх нь гарцаагүй. Цас урж байгаа нь малчдад хүнд болов тарайлнчдад баяртай мэдээ байх нь гарцаагүй. Ингээд хөдөө аж ахуйн салбарын мэдээллийг томилё. Улсын хэмжээний нийт 142.4 сая мал төлөх ёстой. Өнөөдрийн байдлаар 41.4% нь төллөөд байна. Нийт нутгийн 20 орчим хувь засан бүрхүүл тогтжээ. Завхны Баян Хайрхан Дорнтын Халах гол Цэрэглэн сумын нутгаар засны зузаан 20-32 см байгаа юм а. 269 мянган толгой мал зүй бусаар хорогдсон гэх мэдээллийг аль бонех өгч байна. Энэ нь нийт малын 167%-ийг эзэлж байна. За, ер нь засгийн газраас бол 3 тогтоол гаргаж энэ үйлчлэлтийг даван туулсан байгаа. Энэ одоо 3 тогтоолын одоо үндсэн зорилго нь болохоор орон нутгийн ялаа нийт малчтай одоо эмнэлгийн тусламж хүргэх, газар зам талбайг нь байнгын нээлттэй байлгах, а одоо өвсийг бас хямдралтай үнээр борлуулах, улсын нөөцийн өвсийг цаг хугацааг алдалгүйгээр одоо зах зээл дээр гаргах, а мөн одоо хүн малын эмнэлгийн одоо эмийн нөөцийг бүрдүүлэх гэж тодорхой үе шаттай арга хэмжээнүүдийг авсан байгаа. Энэ бол нийтдээ бол 4.4 тэрбум төгрөгийн одоо хөрөнгөний одоо зарцуулт хийсэн байна. Зөвхөн бол бас засгийн газрууд бас цаг алдалгүй арга хэмжээнүүдийг авсны үр дүнд бас өнөөдрийн бас малын хорогдлын ердийн байлгах асуудал дээр бол бас анхааран ажилласан гэсэн ийм дүгнэлт гарч байгаа юм. Малын хорогдол өндөртэй аймагт Хөвсгөл, Арангай, Завхан, Дорнот орж байна. Дорнот аймгийн Халахгүй суманд 20 мянган толгой мал хорогдсон. Аймгийнхаа нийт хорогдлын 60 гаруй хувийг эзэлж байгаа юм. Хаврын тэнгэр халтай гэгчээр цааш жагарын төлөв байдал муудагдлаар цаг уурынхан анхааруулж байна. Тиймээс хүнс үдэ аж ахуйн яамнаас малчтад зориулсан зөвлөмж гаргачээ. За цагаагаарын үрчлэн сэргийлэх мэдээг байн ашиглан цагаагаарын тааламжтай үед мал сүргээ ойрын бэлчээртөө хариулах. За өглөөний одоо тэнгэр логтон байна гэж нарант хууртахаар хуурдахгүй болгоомжтой хянуур нямбаа ажиллах шаардлагатай. Манай малчд бол одоо олон жилийн татамжаас зарим малчд маань залуужсан байгаа. Өглөө тэнгэр сайхан байна гэдээ малаа алс бичээ даргаад тэр хооронд тэнгэр ханга эвгүүрч бас мал аруулах өөрснөө ослох ийм тохиолдлууд гардаг. Энд дээр онцгой гарахтай байна. Цаг агаарын мэдээнээс харахад өнөөдрийн хүүтний ирч баг зэрэг сулрч байна. Гэхдээ санаа амрах болоогүй гэсэн хүүтний ирч цаашдаа сулрахгүй бол малчтаас гадна тарайлнчтай сүргээр нөлөөлж эхэлнэ. Улаан буудайга манай улс сүүлийн хэдэн жил дотооддоо тарайлж гурлийн үйлдвэрүүдэд бүрэн хангаж байна. Гэтэл өнгөрсөн оны 100 бороо ус ихтэй байснаас улаан буудаан болцмоодж гурлийн цовуулах чанар алдагдаж устдах чанар муцсан. Өөрөөр хэлбэл гурлийн чанар муу байсан нь ургацын чанар муу байсантай шууд холбоотой юм. Энэ жил 314.7 мянган га талбайд улаан буудаа тарихаар төлөвлөжээ. Төхөн та бүхэн мэдж байгаа 2008 оноос 3 жилийн хугацаатайгаар Атрын 3 дахь үндэсний хөтөлбөрийг зохион байгуулсан. Энэ хүрээнд шинжилгээ зохиох техникийн 60 гаруй хувийг шинчилсэн байж байгаа. Гэхдээ зүтгэх хүчний трактор тодорхой техникүүдийн хувьд шинжлэх ажлууд үргэлжилнэ. Яагаад бол техник өөрийнхөө хийж гүйцэтгэх норм насжилттай байдаг. Төрүүчийн техникийн маань норм бол үндсэндээ шахагдах тал руугаа орлоо. Энийг бас цааш та анхаарч ажиллана.
Өмнөх жил аж ахуй нэгжүүд 41.1 мянган тонн буудай үр нөөцлсөн байна. Тариаланчдад 13.3 мянган тонн үр хэрэгтэй. Уг үрийг нийлүүлэх нөөц боломжтой төрд байгаа гэсэн. Тухайлбал тариалан эрхлэлтийн санд 4706 тонн, онцгой байдлын ерөнхий газрын улсын нөөцийн санд 4900 тонн буудай үрийн нөөц байгаа бол тариалан эрхэлдэг аж ахуй нэгжүүдэд 8.8 мянган тонн үр үйлдэлтэй байна. Үрийн чанарын хувьд харьцангуй сайн, мөн буудайн үр хөрөлцөөтэй гэлээ. За энэ дээр манай тариалтчид нэг зүйлийг анхаарах хэрэгтэй байгаа. Энэ тариалтын чанар гэдэг бол ерөөсөө хаврын ажлын бэлтгэлээс шууд хамаарна. Нэгдүгээр тариалттай одоо байгаа үрээ сайхан нарлуулах хэрэгтэй. Тариалтанд бэлтгэж идэвхжүүлэх хэрэгтэй. Нэг, хоёрдугаар тариалтын үеийн хугацаагаа зөв сонгох хэрэгтэй. Өнгөрсөн оны ураг зураалтын үеэр гарсан том алдаа юу гэвэл тариалтын хугацаагаа ажгүй нэгжүүд зөв сонгож чадаагүй оройтвол тарьсан. Оройтвол тарьсан учраас намрын эртний хүүтрэл хяруун цохиулсан. Энэ асуудал нь нөгөө буудайн үндсэн гурилын шаардлагад хангадаг цавуулаг энэ асуудал үндсэндээ чанарын хэмжээнд хүрээгүй юм дутагдал гаргаж ирсэн. Тариалан эрхлэлтийн санд хадгалж буй дотоодын буудайн 1 тонн үрийн 600 мянган төгрөг, импортын үрийн үнийг 765 мянган төгрөгөөр тогтоогод байна. Үнийг аж ахуй нэгжүүд 30% урьдчилгаатайгаар зээлэр олгох юм. Энэ жилийн тариалангийн үйлдвэрлэлд нийт 20.3 мянган тонн дизелийн төлш зарцуулах бол зөвхөн хаврын тариалтанд 6.3 мянган тонн төлш хэрэгтэй юм байна. Төлш нийлүүлэх газар нь ч тодорхой болсон гэлээ. Энэхүү төл хүлэн авах тариа будаа тариалах зэрэг хөдөө аж ахуйн салбарын ажил ундарч эхэллээ. Энэ хэрээр бодлого тодорхойлогчид уг салбарт анхаарлаа хандуулан хөгжлийн гол тулгуур болсон салбараа зөв удирдах хэрэгтэй. Жилээс жилд аж үйлдвэрийн салбар өсөж байна. Энэ дунд уул уурхайн салбар жин дарахч гэлээ. Хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн салбар 20% өсөж байгаа мэдээлэл байгаа юм а. Уг салбарыг хөгжүүлэх тал дээр зөв бодлого явуулаад эхлэх аваас бидний эдийн засгийн хөгжил энэ салбараас хамааралтай болох бүрэн боломж бий. Том хөтөлбөрөөрөө энэ 7 хоног сэтгэл сэртхийлгэм нэгэн мэдээ дуулснаар үргэлжлүүлж байна. Үүнийг дахин сэрүүлж танд дуулах гэж байгаа юм. Хэдийгээр зарим нэг хүнд хамаагүй мэт сонсдогч хэлээ, цаашдаа Монгол хүн бүрийн ирээдүйд нөлөөлөх зүйл учраас бид анхаарлаа хандуулах зайлшгүй хэрэгтэй юм а. Хиймийн гаралтай хорт бодис гэдэг чимээгүй үхлийн шалтгаан гэж болно. Гэтэл ийм аюултай зүйлийг зүгээр суурин газрын төвд орхидог цэвдэг сэтгэлтэн байх юм. Нийслэлийн баг ангай дүүргийн нутаг дэвсгэр цэргийн хуучин агуулхад хиймийн гаралтай хог буушилжээ гэсэн мэдээлэл энэ 7 өдрийн ихэр манай мэдээллийн албанд ирсэн юм а. Энэ дагуу манай сэтгүүлд дорж баган мэдээлэл бэлгэн үзэж тав хүндээ хүргэж байсан билээ. Үүнийг иргэн сануулъя. Цэргийн нисэх онгоцны агуулга харагдаж байна. За энд 10 орчим агуулах бий ма. За энэ тэгвэл 4 сарын 13-ны өдөр за 3 машинда 200 гаруй тонн магний эсэл авчирсан байна. За магний эсэл химэх бодисон за хүний эрүүл мэндэд маш хортой. Заашлаад хүний нүүс сохлох, хорт тавдар үүсгэх аюултай ма. Баханга дүүрэг 4000 орчим иргэнтэй цэвэр агаартай цингэг усны нөөцөл бэхтэй дүүрэг юм а. Гэтэл энэ дүүрэгт байлах цэргийн онгоцны агуулгыг төшөглөн 2011 оноос эхлэн хиймийн хог ажил хадгалах тухай Тамбовын цэргийн хэмжтгэх төрийн бас байгууллагын мэдгэдэх болжээ. Гэтэл энэ оны 3 сард буулах гэсэн боловч нутгийн иргэдийн эсэргүүцэлтэй тулгарсан байна. Харин 10 орчим хоногийн өмнө цагдаагийн хамгаалалтандар буулгаж байгаа төрсийг та бүхэн харж байна. Агийн хэлбэртэй гадуураа ямар ч хамгаалалтгүй мөн савтай шингэн хиймийн бодис өжээ. Үүнийг магний эсэл химэн тайлбарлаж байна. Нутгийн удирдлагуудаас зөвшөөрөл аваагүй зэвсэг хүчний Жанжин штабын агаарын тавталгаанаас хамгаалах цэргийн командлагч баригадын генерал Таштилэг болон Тамбовын цэргийн эмчид төрийн бас байгуулгын хоорондын гэрээ хэлцээрийн дагуу хэрэгжижээ. Төрийн бас байгуулга гэх нэрийн цаана төр засгийн удирдлагууд байхыг ч үгүйсэхгүй. Өөрөөр 4 цагт Эрдэнэ нийслэлээс 40-50 цагтаагийн хамгаалалт ирж өглөө 4 цагаас өөрийн 4 цагаас 8 цаг хүртэл энэ одоо 3 том фланц машин ховд хаягдлаа буулгаж ирсэн. А энэ мэдээллийг манай дүүргийн иргэд мөн аваад бидэд очиж тэмцээ. Тэмцсэн боловч ямар ч тусыг хэлсэн ёсолсоо. Дүүргийн цагдаагийн хүчийг нэмэгдэлт хүчээр дуудаа 50-60 цагдаагийн хамгаалалтанд орволгосон. Манай хөдөлгөөний 12-3 залуучдад ямар ч тусыг хэлсэлээд яаж чадлагаа ямарсан хорт хаягдлын банга дүүргтэй буулгуулчлаа. Тусаахуулгыг Оросууд 1970 онд орж ижээ. 40 гаруй жилийн насчилтай хаалгуудгийн тонсон бороос нэвтэрдэг байна. Бетоны шалтай гэж байгаа боловч энэ нь цуурсан байдалтай. Нэг үгээр хэлбэл энд хиймийн хог аягдал хадгалах юм бол бороо орвол тусаалгаожин ууршиж агаарт тэгдэх шалаар нь дамжин цэвэр усны нөөцийг бохирдуулах аюултай. Хиймийн хог аягдал агуулж байгаа агуулх нь Баханга дүүргийн төвцөгт цэвэр усны нөөц хутагтай 400 км зайд байрлаж байна. Эсвэл бангааг бол одоо устгах зорь. Би бол устгах зорилготой л гэж үздэг. Нэгдүгээрт юу ярих гэдэг вэ гэхээр бангаа дүүргийн дотоод зэргийнхэн ерөөсөө тэдний хийдэг ажил усыг юу гэдэг вэ? Хамгаалах усууд гэдэг вэ? А тэгэхэд эдгээр өнөөдөр 4 сарын 13-ны өглөө
үүрээр 4-өөс 5 цагийн хооронд ангиорыг хамгаалтанд аваад зэргийнхэн тэгээ шууд тэр хорыг буулгацсан байхгүй. Тэр хор одоо хаана буусан бэ гэдэг. Бангаа бол ерөөсөө дэд бүс сайтай газар. Ерөөсөө энэ бол төмөр зам явцсан. Энэ төмөр зам явцсан. Энэгээр нь автозам явцсан. Бангаа болохоор ерөөсөө 1-р ороо энэ байна. 2-р ороо энэ байна. Үйлдвэрлэлийн парк энэ байна. Ерөөсөө эцгийн зург энэ байж байгаа. Тэгээ энэ дээр болохоор тоосны үйлдвэргээ байж байна. Манай усны одоо яг хэрглэж байгаа нөөц бол үндсэн нөөц маань энэ байна. Ол тэгтэл нөгөө дамбоо цэргийн хэмжээд байна. Яг энэ дээр өчр нөгөө нэг хими хорт хайтай авчир хаяад байгаа хөөх. Гөө онгоцоор давчирээд буудгад хогоо ичэд яваад биш. Ерөөсөө манай 60 үеийн юм ангар байгаахгүй. Тэгээ энэ чи битүү хор болно. Одоо урдталтад хилжиж зурглаар үргэлжилж байна. Тэр вангаа чи хордсон газар хордуулах юм хэлээд байгаа хөөх. Тэр төргүүл ердөөсөө л хүн амьтны мэдхгүй ийм газар онгоцоор тэрвэрлэх гэсэн тийм байдалтай байгаа. А түүнээс хамаадаг эдгэр чим бол бас нэг тэрврийн зардал даалж гэсэн дээр биш. Юусаар яг онгоцны бодлыг ашиглах шиг юм гэдгийг бид нар мэдчихэв. А тэгчээд магадгүй 4-5 жилийн дараа нөгөө нэг юм болгоод байгаа байгууллага төрийн бас байгууллага маань задраа ботроо тий явчихыг үүсэх аргагүй. Гэтэл энд эзэнгүү болчихно. Дампуурчуд яах вэ? Тэгэхээр энэ болгоц нөгөө хог хаягдчих хин авах хин хайчих хин хайшин зүг. Тий энд хаягдтал нөгөө нэг ангиорто дээрээс эн чи бороо орхолт ашуу ууц хийж шууд ордог. Ийм л агуулгасаа багхгүй юу? Бид нар ч олон жил амьдэрсэн энэ ангиарын нөхцөл байдал ямар үед юм бэ? Олон жил ашиглалтаа ашиглахын хугацаанд бараг дуусцсан ийм байгууллагч. Тэгэхээр чи ийм байгаа нөхцөлд ингээ юм хаяад өөртөө дампуураад ямар нэг байдлаар ингээ алт болсон тохиолдолд энэ их хор тайлтал өшөө тоноор энэ чи аягууд ингээ нэг удаа буусан юм чи дараа нь гисний зүүн тоноор буух юм блэ бид нар мэдэхгүй. Өнөөдөр магнисэлгээл яриад магаш нь өнгөөсч гөрөөд ирэх юм блэ. Нэг үгээр хэлбэл тус дүүрэг төршиж байгаа 40,000 иргэдийг хордоод үхцгээ гэсэнтэй агаар нэгэн үйлдэл хийсэн байна. Магний эсэл химээ хин бодсон дэлбэрэмтгий агаарт хуура байлаар тархан хүн малын нүдийг сохлох хорт хавдар үүсгэх аюултай байна. Химээ хог аялал гэдэг нь хүний эрүүл мэнд бие махбод хор нөлөөтэй гэдгийг тэнд хүнч мэднэ. Гэтэл энэ хэрэгт гар бие оролцсон хүмүүс энэ бодсон ямар ч хор нөлөөгүй хэдэн хоног хатгалж байгаа л буцаагаад аваад явна химээ хинч тэхэргүй зүйл ярьж байна. Авлаа гэхэд хайшин зөөх вэ? Эхний энэ юуг л магний эслийг аваачиж хадгалах гэж л сая очиж байгаа. Энд чи гэрээ бүх зөвшөөрлийн дагуу явсан асуудал. А хор хөнөөлийн хувьд эн чин ерөөсөө 40 см-ийн зузаатай ийм юугаар хамгаалагдсан хими хор доогуур 40 см бас ийм цемтэн хатанд бим битүү тусгай авар хаалгатай гаднаас нэвтрэх боломжгүй бур машинаар татаж ингэж нээж чаадаг ийм битүүмжлэгдсэн тэгээд охиолол бүх юмтай ийм хамгаалах байгууламж энд л бид нар хадсан тийм хор хөнөөлийн талаар яриад үндэс байна. Монгол улсын нутаг дэвсгэрт химийн хог аягдал тархсан. Харин 2,700,000 хүний өмнөөс баханга иргэд амиа золиослох ёстой гэх тал тутагтай тайлбарыг химчтийн төрийн бас байгууллагын хийсэн. Ямартайч гадныч бай дотоодын химийн хог аягдалч бай Монгол улсын иргэдийн нэгэн хэсэг баханга иргэд үүний золиос болох учиргүй. Цэргийн хэмжтийн холбоо гэж төрийн бус байгуулгын эрхмүүд уг хорт бодис ямар ч аюулгүй төр хугацаанд Баханга дүүргийн агуулгад хадгалж байгаа гэдэг тайлбар өгч байгаа нь үнэмшил төрүүлэхгүй байна. Төр хугацааны дараа хаана аваачиж бас хэнийг хохирох вэ? Арай нийслэлийн Улаанбаатар хотын төвд авчираад хадгалах гэж байгаа юм биш үзье. Үгүй бол хөдөөгийн хэр талд аваачиж болох гэж байна уу? Бас болоогүй тээвэрлэлт хийсэн машин нь улсын дугааргүй байдг нь ямар шалтгаантай байв? Ер нь нууж хааж хийсэн болгон араасаа асуудал дагуулдаг эрсдэл бий болгож байдаг гэдгийг өнгөрсөн жилүүдэд олон жишээн дээрээс бид харж байсан. Тухайлбал Дархуул аймгийн Хонгор сумын иргэд өнөөдөр сэтгэлийн дарамттай нөхцөлд амьдарч байна. Яг ийм байдал Баханга дүүрэгт үүсгүй гэх баталгаалга. Үүнийг тооцсон үзэж асуудлыг бид эргэцүүлэх зайлшгүй шаардлага бидний өмнө тулгарч байна. Монгол улсын улс төр нийгэм эдийн засаг иргэний амьдрал дүрмсэн түн бүмэн үйл явдлаас тоомлон үзүүлэхэд юм байна. Хэдэн ормын зарц сурчлагын дараа тань хөтөлбөр гадаад дүрмсэн онцлог үйл явдлаар хүрэх болно.